Хөгжил гэж ямар нэгэн ахиц гарах гэж чиглэсэн хөдөлгөөн юм. Зөвхөн газар зүүн байршлаараа хоймрт залрах биш. Хөгжил дэвшлэрээч хоймр залрахын төлөө хүчээ нэгтгэцгээе. Сайн байна уу? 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 Хөвсгөл аймаг хөгжиж байна уу? Ингээд манай энэ хөдөөйдөг. Тэгээд ингээд ерөөдөө ингээд хүмүүс ингээд орж ирэхээр манай мөр ингээд жилээс жилд ингээд өнгө төр төрхөн маш их гоёор өөрчлөгдөж байна. Тийм, сүүлийн үед бол бүтээн байгуулалтын ажлууд бол маш их хийгдэж байна шүү дээ, тэ. Нүдэнд харагдах уу гэх юм уу, бидний амьдралд ч гэсэн нөлөөлөх үүс ажлууд хийгдэж байна л да. За, ер нь яг хуу олон бүтээн байгуулалтын ажлууд байна л да. Би одоо сүүлийн 4 жил, 5 жил ерөөсөө Монгол руу гадагшаа байсан. Тэгээд ирсэн чинь айгүй огцом өөрчлөлтүүд нэлээд нэмэгдсэн байна Хөвсгөл аймагт. Хүүхэд байхаас одоо өдөө болтол ингээд амьдрахад манай мөрөн одоо өдрөөс өдөрт өнгө нэмж одоо хөгжид цэцгэлж байгаа нь бол маш их таалагдж байна. Аа, сүүлийн жилүүдэд ерөнхийдөө бол маш их өөрчлөлтүүд гарч ил байна л да. Нүдэнд харагцгаа боломж юм. Хамгийн гол нь одоо залуучууд бидний ирэм шинэ ирэм үе эхэлж байгаа юм чинь залуучууд хамгийн гол нь зүрх сэтгэлтэй байх хэрэгтэй. Юмыг сэтгэлээсээ хийдэг, харилдаг, хүндэлдэг ийм байвал манай улс орон тэр дундаа манай Хөвсгөл аймаг хөгжөхөд бүрэн боломжтой гэж боддог. Хүн амаараа одоо Улаанбаатар хотын дараа орж явж байгаа хүн Хөвсгөл аймаг. Тийм болохоор энэ олон хүн ам дотор энэ олон залуучууд аймгийн хөгжүүлэлт бүрэн боломж бидний залуучууд оролцоо нэлээд байгаа гэж боддог. Хөгжлийн төлөөх хамгийн хүтээмжтэй хөрөнгө оруулалт юу байсан бэ? Хамгийн гол нь одоо энэ өнгөрсөн жил энэ Хөвсгөл аймгийн хот маань тухмал бүгдээ 100 гэрчлүүлэгтэй болсон. Манай чинь ингээд нөгөө гэр хороолт байдаг. Тэгэл орой болохоор гэрчлүүлэг байхгүй учраас нөгөө сургуулийнхаа хүүхдээ гэрхтэн тосч явдаг тий. Тэгэл нохоод ингээд хазуулчихаач байдаг юм уу тий. Тийм хүндрэлтэй байдаг байсан. Одоо бол ингээд нөгөө засмал зам тавигдаад гэрэл тавигдчихсан хүүхд маань аюугаа. Засмал замаа дагаад гэрчлүүлгээ дагаад өдөртөгч тийм. Бас энэ ялтын гамрыг бас нэлээд өвчлөж бас өвчлөж чадлаа. За, ялтын гамрын бас тохоо хэмжээ өргөтгөл хийгдсэн. За, энэ бол одоо яг миний одоо өөр юм ихэлсэн ажилтан болгосон бас хамгийн том өөрчлөлт гэж харж байгаа. А, ялтын камер гэдэг нь болохоор гинт хэрний илрүүлэх амын бас урсан зэрэг гэсэн бас тодорхой хэмжээнд маш өндөр ашиглалттай юм бас. Угаасаа дэлхийн тийм батлагдсан юм асуудал шүү дээ. Манай аймагт бол хамгийн сүүлд томоохон хийгдсэн хөрөнгө оруулалт маань болохоор халдварч цэврийн 30 ортой эмнэлгийг бол маш том хөрөнгө оруулалт байгаа. Цэвэр бохир усны шугамуудыг айл өрх бүрхлөө оруулж байгаа. Энэ төслүүд бол бас томоохон төслүүд. Тэгээд ерөнхийдөө ингээд сургуулийн дотоод орчин тогтолцоо гэдэг иймэрхүү зүйлс дээр ирэх юм бол ингээд маш их өөрчлөлтөл бол бий бол хавтай байдаг гэж харагддаг. Манай дунд банд маань одоо тэр хичээлийн байранд сурч хүмүүжж байгаа. Тэгээд хүүгийн манд байр шинэ болох ч байгаа гэдэгт маш их таатай байна. Эцэгчүүдийнхэн нэрээ өмнөс маш баярлж байгаагаа энэ хамлын гишүүндээ хэлээр байна. Жин үйлдвэр үйлчлэгээний газрууд байна. Шинээр нэмэгдэж баригдсан. Тэгээ. Тэн хатын доторх сумын маань одоо дэд өвчтсэн асуудлууд нэлээд шийдэгдчихэж шүү. Одоо тосон цэнгэн суманд ихэд шинээр сургууль баригдсан байгаа. Тэр маань бол хүүхдийн сурч боловсрох тий, эрүүл аюулгүй орчин, цэвэр орчин тэрэнд бол маш их нөлөөтэй болж байгаа. Тэгээд цэцэрлэг бас нэлээд баригдсан байсан. Одоо ихэд тарайланд бас цэцэрлэгийн шинэ барилга явж илээ. Тэгээд их уул тэгт бас цэцэрлэгийн шинэ барилга байгуулагдж явж исэн. Тэгэхээр бол эргээдүүд бүтээн байгуулалтыг бол маш их шийдвэрлэж өгдөг бас баярлагдав. Мөн бас нэгдсэн эмнэлгийн маань бол эмнэлэгт маань болохоор нэг бүрэн тоноглогдсон төрөн төслийн машин та болсон. Тэгээд мөн бас нэгдсэн эмнэлгийн маань ингээд урсгал засвар хийгдсэн байгаа амбулаторын. Тэгээд гемодиализийн аппарат гих мэдчилэн маш олон хөрөнгө оруулалтуудыг хийгдсэн нь бол үр өгөөжт болсон байгаа. Дулааны станцыг би нэлээд том хөрөнгө оруулалт гэж боддог. Уурын зоохнуудыг бүгдийг хаалцсан нэгдсэн шугам толбосноор Хөвсгөл аймаг иргэд маань жаахан зөв хандлагатай байгаасаа энэ хөрөнгө оруулалт бол зүгээр суугаад орж ирдэггүй. Эхийг одоо том даацаар сэтгэж дис дараагаар хийдэг хүний ажил шүү. Тэгээд энэ бүхний хийж бүтээж иргэд мөн аймаг хотынхоо бүтээн байгуулалтын одоо биелүүлж амлиулсан одоо улсын хурлын гишүүдтэй маш их баярлж талархаж явдгаа бас нийтийн аж ахуй ахуйчлагын салбарынхаа нэрээ өмнөс хэлэхэд таатай байна.